Сайн байцгаана уу? Сакайти хотын дарга Ариупогод Ицүжи автор Ари байна. Эндээс эхэлсэн гамшигын талаар мэдээлэл хүргэх болно. Танд баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. За, та бүхэнд асуулт байна. Газар хөдлөлт, цунами зэрэг томоохон гамшиг тохиолдсон үед өөрийгөө хэрхэн хамгаалах вэ? Гэрээсээ эсвэл ажиллаж байгаа газраасаа хаашаа зугтах вэ? Юу авч явах талаар бодож үзсэн үү? Мэддэг хүмүүс байж магадгүй. Эсвэл яах вэ гэж санаа зовж байгаа хүмүүс ч байж магадгүй. Мэдэхгүй байсан ч зүгээр. Энэ дараагийн видеонд би ойлгомжтойгоор тайлбарлах болно. Бүгдээрээ хамтдаа хөгжилтэйгээр гамшигын бизнесийг сурцгаая.